Монгол ардын онсон тоглоом унаг услах гэдэг тоглоомыг хэрхэн яаж хийхийг зааж өгье. За энэ ясыг хонь ямааны богтос чүмэгний яс. Богтос чүмэг гэдэг. За юу. За богтос чүмэг. Өшөө энэ юу вэ нөхдөд? Оо шагаа байна. Өөр юу вэ? Энэ утас. Бүтээлч, шинжлэн судлаач. Зохиол үлгэрийн агуулгыг гүнзгий ойлгон түүнийгээ тоглоом, дүр товрох үйл ажиллагаа, туршилт, ажиглалт, бүтээлч ажилтай уялдуулан хэрэгжүүлсэн. Уншилгаа туршлага болгон хувиргаж, хүүхдийн асуулт, сониуч занг өдөөж, судлан шинжлэх, дүгнэх чадварыг хөгжүүлж, уншсан агуулгаа бүтээлч үеийн орчинд шинжлэн судлах, бүтээл хийх зэрэгээр баттгаж байна. Шаазгай хүү, тарайн дөрөвхөн, алтан мөнгөн аргай үлгэрийг уншиж танилцуулсны дараа алтан мөнгөн аргай үлгэрийн агуулгаар унаг услах тоглоомыг үйл явцын дарааллаар хийж бүтээх тоглож сурлаа. Хүүхдүүдээ одоо ямар баяр болох гэж байгаа вэ? Цагаан сараар ямар хувцаар гоё идэг үлээ бид нар? Оо, дээл. За тэгээд багш нь өнөөдөр хүүхдүүдээ энэ Монгол дээл аваад ирсэн байна. Чимэгдээ өмсгүүлж агаад багш нь Монгол дээлээ хүүхдүүдээ тайлбарлаад өгье. За ингээд Монгол дээл маань юутай байна энэ? Энэ ханцуутай. За энэ ингэртэй. За энэ нь юу байгаа вэ? Энэ нь юу вэ? Энэ үгүй энэ нь юу вэ? Энэ зах. Зах. Тэгээ ингээд дээлнийх нь энэ нь болохоор товч, энэ нь шил. За ингээд дээлээ товчлно, тийм ээ. За ингээд дээлээ өмслөө. Энэ сугных нь товчлоод энэ нь хүүхдээ дараа энэ нь ингээд байр, энийг ингээд имжээр, дээлнийх нь имжээр. За ингээд дээлээ өмсөн чи одоо дээлэн дээрээ юу? Бүс бүсэлдэг, тийм ээ. За Монгол дээл маань гоё болж байна уу? За багшаар нь хийсэн дээл бэлэн боллоо. За одоо хүүхдэд батмагтай өмсөж байгаа бүгдээрээ дээлийнхаа мэлалгыг хийнэ. Өөр термометр чи унах таагч нь. Хай термометр чи хэн ураг гаран. Дотоод термометр чи даас өг нардан. Тас бо хат эдэн сайны мөрөнд эдний сайны шээчэндээ таанаар гар дарган дээл өмс эдэн хэрэг эзэн мөнгө энэс удам сайныг идэлж яваа.